Асуулт асуухгүй. Санал хэлэх гэж байгаа. Гэшид өнөө бас нэг зөв ойлголттой болох хэрэгтэй байнамаа. Энэ 1949 оны хоёр улсын хооронд байгуулсан хилцээртэй. Олон улсын хүчин төгөл бүрдэж байгаа ийм одоо гэр зохицуулагдаж байгаа ийм ажиллаар явагдаж байгаа төмөр замын үйл ажиллагаа явагдаж байгаа юм л та. Тэгээ энэ гэрээ өөрчлөгдөөгүй цагт бол бид нар гэрээгээ л барих үүрэгтэй. Дизлийн төлсний татвар тавьсан асуудал бол манай асуудал болохоос биш Оросын асуудал бишээ. Бид нар буу тавцсан буруу татвараа буцааж л өгч байгаа өөр юм байхгүй. Бид нар нэг төмөр замын үрийг дараад улсын төсвөр ингэж байгаа юм байхгүй. Бид нар хөрөнгө оруулалт хийж байгаа юм аа. Хоёр талаас хөрөнгө оруулалт хийчих юм бол одоо нэг 83.7 тэрбум төгрөгийг Монгол улсаас хийчихээр нөгөө талаас нь бас 83.7 тэрбум төгрөг хийгээд 50-50% хөрөнгө оруулалттай учраас ингээд төмөр замын балансыг цэвэрлээд цаашдаа төмөр зам өөрөө бий даагаад үйл ажиллагаагаа аваад явах ийм бололцоо боломж бүрдэж байгаа юм аа. Улсын төсвөөс мөнгө авахгүйгээр өөрийгөө аваа явах. Гурав дахь нь энэ төмөр замын даргаийн асуудал, төмөр замд байгаа хүнд суртлын асуудал, энэ төмөр зам дээр гарч байгаа зардлын хэтрэлтийн асуудал, энэ вагоны ордоц муугаа хуваарлагдахгүй байгаа томчууд нь булаагаа авчдаг байдаг энэ асуудал манай дотоод асуудал шүү дээ. Энэ бол төмөр замын өртөө ямар ч холбоогүй манай дотоод зохион байгуулалтын асуудал байхгүй юу? Энийгээ битгий одоо хоёр улсын харилцаа руу хольж одоо эсвэл одоо тэр өр зээлтэй хольж яриарэ гэж би бас хүсэж байгаа. Бас нэг асуудал байгаа юм л да. Одоо энэ төмөр зам дээр явж идэг энэ чинь 20 мянган хүн байгаа. Төмөр зам дээр явж идэг тэр сургууль цэцэрлэг энэ асуудлууд чинь орон нутг нь авдгүй. Зардлын дааж чадахгүй та нар өөрсдөө авчих юу гэдэг. Тэгэхээр одоо нийгмийн зардал өсөхөөс аргагүй байд. А шинчилмжил хийхгүй яагаад одоо ингэж яваад байдгийг гэж байгаа юм. Бид нар үнийг барьцсан шүү дээ. Хүнсний тээвэр алдагдaltaй. Нефтийн тээвэр алдагдaltaй. Нүүрсний тээвэр алдагдaltaй. Тарифын чөлөөлж өгөөгүй барьцсан. Тэр шилжүүлэх юм бол инфляци чи өсөд ард түмний нуруунд дээр ачаална нэмэгдэх гээд энэ тог цахилгааны чи үнэ өсчих гээд бензиний чи үнэ өсчих гээд хүнсний чи үнэ өсчих гээд байгаа учраас хүчээр барьж байгаа юм байхгүй юу? Тэрийг харин Оросууд овоо ойлгоод за одоо бас манайд ч бас юм байдаг да тэгээд яг уу шат дараатай өсгөхөд ингээд ер нь бол цаашдаа зах зээлийн зарчмаар явъя гэдэг ийм руу гал орж байгаа. Энийг огцон өсгөж болохгүй юм байна. Ганцхан таранзит тээвэр уу юу? Дамжин өнгөрч байгаа тээвэр л ашигтай байгаа. Бусдаа ашиггүй байгаа шүү дээ. Ийм учраас энэ нөхцлөд зорчигч тээвэр бас алдагдaltaй. Тэгэхээр энэ бол яванда зах зээлийнхээ зарчим руу аажим аажмаар шилжнэ. А одоо бол харин энэ Момпи 1, Момпи 2 гэж энэ Монгол улсын Улаанбаатар төмөр замын хувь нийлүүлсэн нийгэмлэгийн амийг аварч үлдсэн нэг мөнгөл байгаа шүү дээ. 1992 онд их том өвч туссан юм байхгүй юу? Тэрийг авч үлдэхийн тулд энэ мөнгийг зээлсэн, энэ мөнгөөр одоо төмөр замын зам мамг засаад эндээс нэг төгрөгч нэг ч улс төрч аваагүй. Улс ч аваагүй. Энийг яг төмөр зам 100% орсон мөнгө. Энийний хүчинд өнөөдөр төмөр зам нэг одоо нэг эдий зэрэгтэй явж байгаа учраас энийг бас их зөвөр ойлгох хэрэгтэй гэж ингэж ойлгож байгаа. Ремодернизац хийх ёстой. Төмөр зам шинжилгээ хийх ёстой. А харин эргээд энэ компани ашигтай ажиллаж ээж тэр оруулсан хөрөнгө оруулалтаа нөхөх ёстой учраас бид нэр тарифын асуудлыг үе шаттайгаар өсөн нэмэгдүүлэх энэ зарчмыг зах зээлийн зам юмд шилжүүлэх зарчмыг ярих хэрэгтэй юм аа. Дотооддын аж ахуйн нэгжтэй холиод хэрэггүй. Өөрийнхөө үндсэн аж ахуйн нэгжтэй хамтарсан хөрөнгө оруулалттай олон улсын гэрээтэй энэ байгууллагыг холих хэрэггүй. Тийм учраас энэ асуудал бол шийдэгдээд явах ёстой. Тэгээ яваад энэний дараа бол бас одоо 20 оны цаашдын харилцаанд эн чинь бас цаашдаа явахад хэрэгтэй зүйл байна. Энэ бол бид нар нэг тийм төмөр зам тал засаад мөнгөний бид нар монголчууд ангараад л байгаа юм бол огтхон бишээ гэдгийг зөв ойлгосой гэж хүсэж байна. За баярлалаа.